Мөн маш саж байгаа хариулаарай. Яг үнэнээр шав. Одоо анх бүгэлээ. Тэгээд 10 жил би тэгээд юу анхны хайр гэж юм. Тийм үү. Гэхдээ нөхөрт нь бол таны анхны хайр мөн үү биш үү? Тэр гэж. Бараг мөн баха. Бараг мөн баха. Тийм, нөхрөөсөө нөхөртөө аймар хайртай шүү дээ. Тийм үү. За, найз залуутай. Тийм үү. Одоо анхны хайр чинь үү? Үгүй. Тийм, анхны хайр яагаад салсан? Тэгээд болж чадахгүй. Болж чадахгүй болоод юм аа. За, баярлалаа. За, үерхэх үү? Одоо үерхэж байна уу? Үгүй, үерхэхгүй байна уу? За, анхны хайр хайртайгаа учирсан уу? Учирсан. Хэзээ хэдэн он? За, бас би баг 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 баха. Үгүй, нэг 3 4 жилийн өмнө. 3 4 жилийн өмнө. Тэгээд анхны хайр ер нь бүрддэггүй юм уу те? Хүн хүнтэй л байдаг. Өөр өөр тий. Анхны бүтээх гэж ер нь хичээсэн үү? Хичээсэн. Анхны хайртай хандаж юу шин? Хайртайсан шүү. Тэр бүлийн үнэтэй. За, манай гэр бүлийн таны анхны хайр мөн үү? Мөн шүү дээ. Та гэр бүлийн хүнтэй. Хүнтэй. За, ханзаа хэдэн жил болж байна? 8 9 жил болж байна. Жил болж байна. За, та гэр бүлийнхаа хүнийг өөрийнхөө анхны хайр гэж боддог уу? Тийм. Гэр бүлдээ бас хэрэг тохиолдол те маргах тохиолдол гардаг. Энэ тохиолдолд та хоёрыг хэн түрүүлж буулгаж өгдөг вэ? Аль аль нь. Гэхдээ ихэвчлэн. Нөхөр маань. Нөхөр маань. Та бол дандаа ялдаг гэсэн үг үү? Ихэвчлэн. Гэр бүлийн хүнтэй. За. байгаа. За, хамтаад хэдэн жил болж байна? Танилцаад бол 10 жил бараг хүрсэн жил. Тийм үү. За, тэгвэл түрүүлэх тохиолдол, маргах тохиолдол зөндөө гарч байна. Энэ тохиолдолд та хоёрыг хэн түрүүлж буулгаж өгдөг вэ? Янз янз. Тийм үү. Гэхдээ ихэвчлэн хэн буулгаж өгдөг вэ? Эрэгтэй л хүн. Эрэгтэй хүн буустай. Тийм үү. Эрэгтэй хүн буух ёстой гэж боддог ер нь. Яг гоо яг эрэгтэй хүн, эмэгтэй хүн. Эрэгтэй хүн буух ёстой гэх юм бол За, нөхөр таны анхны хайр мөн үү? Таны таны анхны хайр мөн үү? Биш. Эхнэрийн нэг мэддэг үү? Нэг гэр бүл бас хэрэлдэх хааяа маргах тохиолдол гаргадаг. Энэ тохиолдолд хэн хийж түрүүлж бууж өгдөг вэ? За, аль аль тухайн байдлаас болно шүү дээ. За, нөхөртэй. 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 За, хэд хүүхэдтэй? Хүүхэдтэй. Хэд хүүхэдтэй вэ? Нэг. За, та миний асууж байгаа асуултанд маш сайн бодож байгаад хариулаа. Яг үнэнээр нь шүүхтэй. Та нөхөр таны анхны хайр мөн үү? Биш. Биш. Тийм үү. Нэг та нөхөр үү? Мэддэг. Мэддэг. Тэгээ юу күү? Ярих юм дээ угаасаа. Мэдж байгаа юм чинь. Мэдж байгаа юм чинь. Тийм үү. За, ер нь анхны хайр бүтэдэггүй гэдэг үнэн. Бүтээж чадаа. Чадах биш. За, одоо нөхөртэйгөө бол ингээд байнга маргалдах тохиолдол гардаг байх. Залуу хүмүүс юм чинь те. За, энэ тохиолдолд бол нөхөр чинь буулт хийдэг үү? Та өөрөө түрүүлж буулт хийж өгдөг үү? Бараг маргалддаг шүү дээ. Та гэр бүлтэй. За, урд нь бол үерхэж байсан үү? Үерхэж байсан. Анхны хайртайгаа учирсан уу? Учирсан. Учирсан уу? Одоо тэгээ анхны хайр бүр гэрлэх юм шүү дээ. Тэгэн дээ. Тэгэн дээ. За, тэгээ эмэгтэй эрэгтэй хоёр ингээд муулах тохиолдол байна шүү дээ, тэ. Энэ тохиолдолд хэн хийж түрүүлж бууж өгөх ёстой вэ? Эрэгтэй. Эрэгтэй нэ. Өөр бол бууж өгөхгүй байсаар салцсан байна тийм үү? Бараг л гэж. Сайн байна уу та нар? Аа. За, ер нь та хоёр бол хааяа хэрэлдэх тохиолдол гардаг. Тэгээд энэ хэрэлдэх тохиолдолд хэн түрүүлж буулт хийж өгдөг вэ? Манай залуу. Та өөрөө буулт хийдэг үү? Хааяа гэж. Хааяа юм уу? Ямар маш тийм үү? Маш ховор тохиолдолд буулт хийдэг. Үгүй, circumstance харж байгаа л. Тийм үү? Юунаас хэн ямар хэрэглээс шалтгаална. Тийм үү? Маргалдахгүй бол байдаг үстэй. Маргалдахгүй юу? Байна гэхдээ ховор. А танай найз залуу таны анхны хайр мөн үү? Мэдэхгүй. Энэ бол үерхэж Үерхэж байсан. Одоо эмэгтэй байна уу? Байхгүй. Байхгүй. Аа за. А хэрэлдэх тохиолдол зөндөө гардаг байх. Энэ тохиолдолд хэн түрүүлж буулт хийдэг байсан бэ? Маргалдах тохиолдол Янз янз. Янз янз байсан. За, одоо юу анхны хайртайгаа бол учирсан уу? Учирсан гэж боддог шүү дээ. Яа яа. Юу болсон. За. Анхны хайртайгаа учирсан уу? Аха. За. За. Бол одоо ирээдүйд мэдээж эхнэртэй уулзлаа. Тэр бол анхны хайр бол.